За 11 дэх бодлого f(x, g(x)с h гэсэн функцэд өгсөн байна. За g(h)2-ыг болоорэ гэж g(h)2. За үүнийг олохын тулд эхлээд бүгдээр h(2)-ыг олно тийм ээ. h(2)-ыг олъё. Энэ нь юу гэсэн үг юм гэхээр h гэдэг функцийн x нь 2 байдаг цэгийн маань y утгыг олоорэ гэсэн үг. За тэгэхээр h гэдэг функц нь энд байна. Энэний x нь 2. Тэгэхээр 3-ийн 2 зэрэг гэсэн үг. Энэ цэгийн маань y нь 9 байх нэ. За тэгвэл бүгдээрээ g(h)2 гэдгийн хооронд 9 гэдэг утгаар орлуулах нь байна. Одоо g 9-ийг олоорой гэсэн үг. Өөрөлдөл g гэдэг функцийн x нь 9 гэсэн үг байна тийм ээ. За тэгвэл y нь 82 байх нэ. За f гэдэг функцийн inverse function-ыг олно. За f(x) гэдэг функц бол y тэнцүү 7x дээрх нь 2 хасах нь 2 юм байна. Тэгвэл f хасах 1x буюу inverse function нь x тэнцүү 7y-гээс хасах нь 2 байна. Өөрөөр хэлбэл y-ийн оронд x-ийг x-ийн оронд y-ийг тавихад анхны функцийн inverse function гардаг байх нэ. За тэгвэл f хасах 1x гэдэг нь y-ийг тэнцүү хэлбэртэй буюу y-ийг subject болгож үчээрэй гэж байгаа. Тэгэхээр эндээсээ бүгдээрээ y-ийг subject болгож үчнэ. Тэгвэл 7y-гээс хасах нь 2 тэнцүү x гэдгээс 7y тэнцүү x дээрх нь 2 y тэнцүү x дээрх нь 2-ыг хахам 7. Хахам 7 гэж чинь гэсэн үг. За. За c g x гинэ. G гэдэг функц нь x квадрат дээр нэмэх нь 1 гэдэг өгц. X квадрат дээр нэмэх нь 1 гэж өгсөн. За тэгвэл g x. Энэ нь юу гэсэн үг юм гэхээр g(x) гэдэг функц чинь өөрөө биднэрт x квадрат дээр нэмэх нь 1 гэд мэдгэдэж байгаа тийм. 1 мэдгэдэж байгаа. Тэгвэл үүнийгээ g гэдэг функцийн x-ийн оронд одоо орлуулна. Өөрөлдвөл энэ нь юу гэсэн үгээр g гэдэг функцийн x нь x квадрат дээр нэмэх нь 1 юм бол y-ийн утгыг олоорой гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр g гэдэг функцийн x гэдэг чинь одоо энэ байна тийм үү? Энэ x-ийн оронд x квадрат дээр нэмэх нь 1-ийг орлуулна. Тэгээд x-ийн квадрат дээр нэмэх нь 1 гэж тий. За. Үнийгээ задлах юм бол x-ийн дөрвөн зэрэг дээр нэмэх нь 2x-ийн квадрат нэмэх нь 1. Нийлээд 2. За x квадратын уртлын коэффициент нь 1 байна. x-ийн дөрвөн зэргийн уртлын коэффициент 1 байна. X квадратын уртлын коэффициент 2 байна. Сул коэффициент нь 2. За d h f гэдэг функцэд хэрэгтэй юм байна. h гэдэг функц нь болохоор 3-ийн x зэрэг. Одоо f гэдэг функцийг харъя. 7x-ээс хасах нь 2. За. h f(x) гэж байна. За тэгэхээр бүгдээрээ f(x) гэдэг бол манайхаар 7x квадрат тасах нь 2-тай тэнцүү гэдэг үгс. F нь 7x-ийн квадрат тасах нь 2-тай тэнцүү. Одоо тэгвэл энэ нь юу гэсэн үг юм гэхээр h гэдэг функцийн x нь 7x квадратаас хасах нь 2 юм бол y-г олох гэсэн үг. Өөрөлдвөл h гэдэг функц x гэдэг чинь юм тий. Эн дээр энийг орлуулах нь шүү дээ. 3-ийн x зэрэг. X зэргийн хооронд 7x-ийн квадрат хасах нь 2-ыг орлуулна. За. Одоо тэгвэл энэ маань 81-тэй тэнцүү гэж. 3-ийн 7x квадрат хасах нь 2 гэдэг бол 81-тэй тэнцүү. За, үнийг яаж бодох юм гэхээр 81 гэдэг бол 3-ийн 4 зэрэг. За эндээс сүрүүд нь тэнцүү юм чинь элтгчүүд нь тэнцүү байх хэрэгтэй тий. Тэгэхээр 7x квадрат хасах нь 2 тэнцүү 4. x квадрат 7x квадрат тэнцүү 6.
За байж агаарэ. f от x гэдэг функц маань 7x-с нь 2 байсан байна. Тийм ээ. За энэ маань 7x-с нь 2 байсан байна. Энийг засчих. Энэ 7x-с нь 2. Тэгэхээр энэ чинь 7x-с нь 2 гэсэн үг тийм ээ. Энэ 7x-с нь 2. Тэгэхээр 7x-с нь 2 нь 4-тэй тэнцүү. Ингээс 7x нь 6-тэй тэнцүү. X нь 7-ны 6-тэй тэнцүү гэж гарч ирж байна. Дараагийнх нь 12. Geode 4-ний 1-ийг олоорэй гэж. Тэгэхээр G 4-ний 1-ийг олохын тулд 8-ийг үржих нь 4-ний 1, тийм ээ? Хасах нь 5. 2-оос хасах нь 5 буюу хасах 3. За f 2-ыг олоорэй гинэ. F гэдэг функц нь 3-ийг хавах нь x дээр нь 2. 3-ийг хавах нь x дээр нь 2. За эхлээд f от 2-ыг олно. Энэ маань f2 гэсэн үг тийм. Тэгэхээр эхлээд бүгдээрээ f2-ыг олъё. За энд f от 2 тэнцүү. 3-ийг хавах нь x-ийн оронд бүгдээрээ явах нь. Энэ x-ийн оронд 2-ыг тавина. Нэмдэг нь 2. 4-ийн 3. Өө тэгвэл манай бодлого f от 4-ийн 3-ыг олоо гэсэн бодлого руу шилжиж байна. За одоо дахиад f гэдэг функцийнхаа x-ийн оронд 4-ийн 3-ыг орлуулна. Тэгэхээр юу гэсэн үг юм гэхээр 3-ыг хавах нь x-ийн оронд 4-ийн 3-ыг тавилаа. Нэмдэг нь 2. За ижил хавиар өгөхөр энгээр 4-ийг өгнө 8, 11. За энэ юу гэсэн үг гэхээр 3-ыг үржих нь 11-ний 4 гэсэн үг тийм ээ. 11-ний 12. За одоо g гэдэг функц хэрэгтэй. G гэдэг функц нь 8x-с хасах нь 5. За тэгвэл gx гинэ. Тэгвэл эндээс gx гэдэг бол 8x-с хасах нь 5 та тэнцүү. Тэгвэл gx гэдгийн хооронд 8x-с хасах нь 5 гэдгийг орлуулчих нь тийм ээ. x-ийн хооронд 8x-с хасах нь 5-ыг. Одоо g гэдэг функцийнхаа x-ийн хооронд 8x-с хасах нь 5-ыг орлуулхад y-ийн ямар утга авах юм бэ гэсэн энэний оронд. x-ийн хооронд орлуулна гэдэг нь энд би яах нь 8x-с хасах нь 5-ыг тавина гэсэн үг тий. 8-ыг үржих нь гээд x-ийн хооронд юу үржих нь 8x-с хасах нь 5. За хаалтанд хийж өгнө тийм ээ. Хасдаг нь 5. 64x-с хасах нь 40. 5x-аар 45. За одоо тэгвэл g хасах 1x-ийг олох гинэ. За шууд бичээ. gx гэдэг функц бол y-г тэнцүү 8x-с хасах нь 5 юм байна. Тэгвэл g хасах 1x гэдэг чинь x тэнцүү 8y-гээс хасах нь 5 гэсэн үг. Өөрөөр хэлбэл y-ийн оронд x-ийг тавиад x-ийн оронд y-ийг тавихад анхны функцийн inverse function гарнаа. За inverse function болсон юм чинь одоо энийг y-ийг тэнцүү буюу subject y-ийн subject болгоорой гэж. За тэгэхээр 8y-с 5 тэнцүү x гэдгээс 8y тэнцүү x дээр нь 5 болно тийм ээ. Эндээс y-ийг тэнцүү x дээр нь 5-ыг хавах нь 8. Маадгэн 8 гэж чихнэ.